Mobi Play. Энэ бол олон төрлийн TV сувгууд, эрэлт ихтэй кино нэвтрүүлгүүдийг интернетээр хүссэн газраасаа өөрт байгаа дурын төхөөрөмжөөс шууд тоглуулах болон түрээслэн үзэх шинэ төрлийн үйлчилгээ юм. Үйлчилгээг авч ашиглахын тулд та гар утас төхөөрөмжийнхөө үйлдлийн системээс хамааран App Store эсвэл Play Store цэсээр орж аппликейшнийг хайж суулгана. Харин суурин компьютероос бол www.mobiplay.mn хаягаар ороорой. Та суурин компьютер дээр Mobi Player нэмэлт тоглуулагчийг суулгана. Аппликейшнийг ачаалуулсны дараа нэвтрэх дэлгэцний доод хэсэг дэх Google эсвэл Facebook-ийн холбоосоор дамжин өөрийн хаягаар нэвтрэнэ. Үүнээс гадна иймейл хаяг болон Mobicom-ын утасны дугаараа бүртгүүлэн нэвтэрч болно. Та нэг нэвтрэх хаяг дээр гар утас болон таблет зэрэг хоёр төхөөрөмжөөр бүртгүүлэн холбож зэрэг ашиглах боломжтой. MobiPlay үйлчилгээний сарын хураамж нь 4900 төгрөг. Сарын хураамжинд та үндсэн контентууд болон TV сувгуудыг үзэхээс гадна Холливудын 3 кино үзэх бонус эрх сар бүр дагалдана. Шинэ хэрэглэгчид эхний 30 хоног үнэгүй.